Орой мэнд төргийн үзэгчтэй сонгуул 2020 шууд ярилцлагын цаг эхэлж байна. За бид студидтэй Улсын хурлын 2020 оны сонгуулийн 29-р тойрогт таан уулдвэрэгт одоо нэр дэвшигч шинэ нэвслээс нэр дэвшигч Лувсан Вандангийн болдыг урьж оролцуулад байна. Орой мэнд төргийн танд. За орой мэнд. За тэгэхээр сонгуулийн одоо албан ёсны үйл ажиллагаа эхэлсэн. Таны хувьд одоо ажиллаа хаанаас эхэлж байна? За өчигдөр мэдээж хэрэг бүх нам эвслүүд за нэр дэвшигчд одоо сонгуулийнхаа нээлтийг хийлээ. За бид бол хаан уул дүүрэгт шинэ нэвслээс 3 нэр дэвшиж байгаа. Дүүргийн засаг даргын оролцогч төвшин. За удирдлагын академийн багш доктор профессор Аруна. За ингээд бид гурав ямар ч байсан сонгогчтой хамтдсан ийм одоо лайв нэвтрүүлэг тийм ээ сонгуультай холбоотой мөрийн хөтөлбөртэй холбоотой өргөн сэдвэр өсөлтөр хийлээ. Яагаад гэвэл энэ удаагийн сонгуул бас гонцлог болж байна тийм ээ. Тэр болгоё олон уулт хийх болцоо байхгүй. Хязгаарлагдмал аль болохоор техник мэдээллийн хэрэгслийг нэлээд өргөн ашиглах хэрэгтэй. Энийг ч ер нь сонгуулийн энэ бүх одоо туршилтууд ашиглан гэж бодож байгаа. За мэдээж нөгөө талд нь бол бид нар мэдээж бүх одоо аль болох болцоотой бүх газар хүрч уулзтууд хийнэ. За миний хувьд хаан уулт дүргээсээ одоо яагамгаас урд нь сонгогдсон. Одоо хуучин тойрогдорой одоо эргээд очиж байгаа. Энэ утгаараа бол одоо энэ удаа мэдээж ирээд томроод одоо тойрог томорсон. Гэхдээ бол миний үүргийг өгөхлөөр за би ингээд ажлаа дүгнүүлэхээр дахиад нэр дэвшиж гээ наа тийм ээ. Өнөөдөр хийсэн хүртэл хийсэн ажил цаашдын одоо өөрийн болон нам эшлийн зорилго зорилт мөрийн хөтлөөр энийгээ танилцуулахаар эхний 2 өдөр буюу өнөөдөр маргаашийг бол Ярангийнхаа 5 хороо дээр хаан уул дүүргийн 4-с 8 дугаар хороо дээр бол ажиллаж байгаа иргэд сонгогчтой уулзж байна. Тэгэ энэ бол одоо ингэх ёстой. Энэ бол альва усын хурлын гишүүний үүрэг гэж бол бид үздэг. Энэ бол шинэ нам бол усын хурлын гишүүд тавьж байгаа шаардлагандаа одоо маш онцлог зүйлүүдийг бол ер нь тавьж байгаа. Одоо хуулийн төслүүдэд боловсруулаад өргөн барьцсан тийм ээ. Одоо юу гэдгийг төрийн их өндөр албан тушаал асчсан хүмүүс тийм ээ одоо гадаад дотоод явах асуудлыг хязгаарлаа. За энэ усын хурлын гишүүд тойрогд амьддаг байх хэвээр. Одоо шинэ хамгуул дэвшиж байгаа бид гурав бол шинэ намын шалгуур юу гэсэн гэхээр тойрогд амьдрах хэвээр тэр хүмүүсийнхээ зовлон жагсаалыг мэддэг байх хэвээр. Аа тэгээд одоо тэндээ одоо тэр хүмүүстэйгээ цааштай хамт байх. Тэгээд бүх нэр дэвшигчдэд ийм байдлаар бид бол шаарлаг тавьж байгаа. Ингижиж өнөөдөр одоо Монгол улсад тийм ээ сонгогч жинхэнэ төрийн эрхээ эдлэхийн тэрнээс огт өөр газар амьдарчаад огт өөр газар үнийг төлөөлнө гэдэг бол дэлхийд ийм тогтцоо хаач байхгүй. Нэг ч ардсан улсад байхгүй. Зөвхөн Монголд байна. А дээр нь бол их хурлын гишүүд цаашдаа бид бол тойрог солихыг бол хориглох ийм бодолтой байна. Үнэхээр одоо тэр сонгуулийн тогтцоо нам олон нийтийн байгууллагын тодорхой асуудал гардггүй маа гэвэл аль болохоор заавал их хурлын гишүүн одоо тойрог дээр очиж тайланга тавьдаг байх, дүнгээ тавилдаг байх. Энэ бүх тогтолцоонуудыг бид бол хуульчлах ийм бодолтой байна. Тэр утгаараа өнөөдөр ч гэсэн одоо хуучин төрхийнхээ сонгогчтой уулзсад бол үнэхээр одоо магтхынч байна, сайшаахынч байна, зэмлэхынч байна тийм ээ. Олон саналууд гарч ийн. Энэ бол яг сонгуулийнхаа ажилд ингээд маш бүтээлчээр ороход одоо ингээд дассан хүмүүстэйгээ тийм ээ. Ингээд ажиллагаа хамтын ажиллагаа одоо шууд ингээд одоо эхлэхэд маш үр дүнтэй болж байна. Тэгэхээр шинэ нэвслэлийн хувьд одоо дөрвөн нам нэгдэж нэвсэл болоод мөрийн хөтөлбөрөө маш одоо том цар хүрээтэйгээр эс ийм зүйл одоо ажиглаж байна л да. Тэгэхээр мөрийн хөтөлбөрийн ер нь агуулгаар нь таа нэг бацж ярив. Тийм бид бол одоо хөвчлийн мөрийн хөтөлбөр шинэ намын мөрийн хөтөлбөр үндсэндээ өнгөрсөн жилийн турш одоо манай нам бол шинэ тийм ээ. Энэ шинэтрэг усны том хувьсгалаас үүссэн. Тэгэхээр энэ одоо ард иргэдийнхээ тэр хүсэж байгаа, хүлээж байгаа тэр зүйлийг ойлгох арилхоор одоо ард иргэдийнхээ санаа бодолтой тулгуурлах гэдгүүднээс тэр бүх Монгол улсаараа 3 удаа тавьсан. За тэгээд тэрний үндсэн дээр өнөөдөр нэг дэвшигчтэй ард иргэдийнхээ дундаас тийм ээ одоо шалгаруулж санал асууж тийм ээ дэмжлэгээр нь тодруулсан ямар нэгэн мөнгөний юм албан тушаалын одоо бусад альва шалгуур шаардлага бол байгаагүй. А нөгөө талд нь мөрийн хөтөлбөрийн заалтууд ч гэсэн биднийх бол маш ойлгомжтой. Ерөнхийдөө бол мөрийн хөтөлбөрийг хийх өнөөдөр бол мэдээж хэрэг 21 том зорилтыг багтаасан 7 чиглэлээр үнэхээр олон зуун одоо маш сонирхолтой сонирхолтой маш яг одоо ард түмний өөрсдийнх нь хүсэж хүлээжсэн олон зүйлийг бид тусгасан учраас үнэхээр тийм сонирхолтой ном шиг уншиж болно манай хөтөлбөрийг тийм ээ. А гэхдээ яг ингэ хийгээд ирэхэд бол ерөөсө хүн болгон баг одоо цээжээрээ хэлэхээр яг тэгвэл бид югдгийн одоо тийм консерватив үзэл, социалист үзэл гэж одоо нэг тийм гаднаас импортлсан, экспортлсан янз бүрийн тийм үзэл
Суртал өнөөдөр бол Монгол улсад дэлгэр үүсгэсэн. Түүний Монгол дахь салбар төлөөлөл болгосон тийм ээ. Нэг шашны байгууллага төлөөлөлт өгсөн. Одоо улсын намууд чинь тийм болчихдог шүү дээ. Улс төр одоо энэ тэнд тийм ээ. Тийм зүйл баг. Бид бол язгуур Монгол үндэстний эрх ашигын үүднээс яг одоо энэ ард түмнээс төрсэн энэ хөдөлгөөн тийм ээ. 10 гаруй нам, 100 гаруй иргэний хөдөлгөөн, олон нийтийн байгууллага, мэрэгжлийн холбоод нэгдэж өнөөдөр энэ 30 жил Монголын төр хаана очиод гацч ба тийм ээ. Хаана бидний алдаа байна гэдгийг өнөөдөр бид хаана хэлсэн гэж одоо 12 сарын 27-нд цуглаан талбай дээр хэлэхэд хийхэд тийм ээ 230 мянган хүн тэр өвлийн хөтөнд 1 сарын 10-нд хийхэд 40-50 мянган хүн тэр өвлийн хөтөнд ирж үнэхээр тэр ахмадуу тэр одоо энэ улс орны төлөө өөрөө санаа зовж байгаа тэр олон залуучууд ирж үнэхээр бидэнд сандуудаа хэлж ирсэн байхгүй дараа нь бид талбай дээр бараг 30 хоног одоо 40 гэр барьж одоо байгууллага бүр тэр дотор чи тэр бүх гэрүүд чинь нэг соёлын төвшөг үйл ажиллагаа явуулсан шүү дээ. Маш олон одоо хэлэлцүүлгүүд явуулсан, санал асуулгууд явуулсан, гарын үсэг зүйл болсон. Тэгээ тэрэн дээр гарсан маш их саналуд байна тийм ээ. Ингээд энэ бүхний үндсэн дээр өнөөдөр яг тодорхой зорилтууд аа. Тэнийг бол гурван асуудын бол хүн болгом гэж байгаа. Нэгд бол яагаад талбай дээр хөвсгөл болсон юм. 90 онд бол эрхчлөө, зорчих, эрх гадаад паспорт, мал авах гэдэг нэр тийм зорилго байсан баг. А энэ удаа бол ордоо авах, стратеги ордоо авах. Тэгээ алдагдсан, хулгайд алдагдсан эрдэнтэй авах, Монрос Вэтэ авах, Сүхбаатарын талбайгаа авах, найрамд цуснаг авах гэдэг ингээд маш тодорхой зорилтууд тавьсан байхгүй. Энэ бол одоо гол одоо тийм ээ үндсэн хууль нь бидний энэ хувьсгалын үр дүн үндсэн хуулинд өөрчлөлтөө оруулсан. Одоо энийг цаашаа бид яаж хуульчлан баталгааж болох вэ гэдэг зорилтууд. Хоёр нь хариуцлагын асуудал. Өнөөдөр бүр хүн ард түмэн бүр дөжирч байгаа байхгүй. Хууль бас байхгүй юм шиг. Хэдэн их найдаа л хулгай яригддаг. Хүнийг хохироогоод байдаг тийм ээ. Одоо зүү зүгээр гимгүү жимгээ содон дарж байгаа хоёр залуу одоо 5 жил шоронд ташлааж байна. Яргалсан, эрүүлэн шүүсэн бичлэг нь гараад ирсэн. 7 8 9 сар шүүгээд шүүдэх, шийддэх. Тэнд чинь амьд хүмүүс шүү дээ. Ард талд нь амьд хүмүүс байгаа тийм. Тэгэхээр энэ Монголд энэ хууль хариуцлагын тогтолцоо байхгүй болчтой байхгүй. Албан тушаалтнуудад. Энийн асуудлууд маш том нэг бүлэг байгаа. Гуурд нь нөгөө талд нь бол эргээд бид нэр одоо хааш явах юм бэ? Жирийн хүнд, гэмгүү хүнд одоо зүгээр нэг өрсөлдөгчд тийм ээ хэн нэгнийг хууль бусаар хонглоор оруулах гэх юм бол манай энэ хууль шүүхэн тогтолцооч өөрөө маш аимшигтай юм харанхуу өнөх болчиход байна шүү дээ. Энийг одоо бид өөрчилж ийм том цогц өөрчлөлтүүдийг бол ерөнхийдөө базаад хэлэхэд тийм ээ одоо шин таньс ирэгэл за шин нам эсвэл юуны төлөө гэх чинь аа баялгаа авнаа тийм ээ хариуцлага тогтолцоо бий болгоноо хонглыг нь ураанаа. Ерөөсөө л ингэж ойлгомжтой. Ерөөсөө л энийг л хийнэ. А энийг бол юу гэдэг бид ямар ч намын үзэл сурталт байхгүй. Ханаас бидний даалгавар захиас өгөөгүй тийм ээ. Ямар ч олон улсын байгууллагаар гаргасан чиглэл зөвлөмж байхгүй. А энэ юу гэхэлээ зүгээр ард юм уу талбай дээр ирээл бидэнд хэлсэн. За нөхөд минь, залуучууд минь анх удаага нам харгалцахгүй их хурлын 5 гишүүн төрийн ордноос энэ саарл ордноос ард түмтэйгээ эрд нэгдээд гудамжинд гараад жагсаал цуглаа хийгээд хувьсгалын хувьсгал тэмцлийг эхлүүллээ. Та нар нэгд бутарч салж болохгүй. Ард өмнөөсөө эргээд урууж болохгүй. А яг юу хийгээ ард юм танаас хэлж өгнө. Тэгэл одоо энэ орд газрууд авах энэ бүх өөрчлөлтүүдийг хийх асуудлууд явсан шүү дээ. За тухайлбал одоо шинэ намын үйл хэрэг дээр юу гэдэг юм тийм ээ? Бүгд найрамдах намч гэдэг юм уу, үнэн ба зөв намч гэдэг юм уу тийм ээ? Бусад одоо эвсэл болж орсон намуудын үүрэг оролцоо одоо нөлөөлөл бас хэрэг байгаа бол. Тэгээд ер нь бол өнгөрсөн энэ жагсаа цуглаанд яг л энэ намууд манлайлж оролцсон. Тэгж ерөөсөөр ирээд бүгдээрээ бүртгэдэл тийм ээ? Үг хэлээл зорилго шаардлага энэ 20-30 жил чи бүгдээрээ л өмнө байсан түүхт нам түүхэн намууд тийм ээ. Тийм ээ зүгт бүгд найрамд нам анханасаа л энэ тийм ээ шудраг зах зээлийн одоо үйлдвэрлэлийг дэмжсэн эдийн засаг. За Монголын үндэсний арчсан нам жинхэнэ Монголын үндэсний эрх ашиг, үндэсний үзэл, үндэсний соёл яг энэ бүх энэ яг л ингээд үзэл санаагаар нэгдээд байгаа хэрэг. Үнэн ба зөв. Ерөөсөө энэ тийм ээ ялангуяа энэ Монголын хөдөө аж ахуй хөдөөгийн ард түмний амьдрал энэ одоо захийн хорол гэр хорол гэд бүр ингээд Монголын үндэснээс хасагдсан юм шиг ингэж эрх ашигын бүр оо хамгийн дээдийн дээдээс зөрчигдж идэг энэ одоо хоёр ангит нийгэм бий болчиход байна шүү дээ. Тэгэхээр энийг буцааж одоо нэгц сул ард түмэн болгох. Ингээд маш тодорхой зорилтууд. А энэний цаана бол нөгөө бидэнд тэр хүн дэвшүүлэх тийм ээ тэр улс төр их хурл гэж амбиц байхгүй. Бид бол та нарыг эвслийн хувь дэмжнэ гэд гадна талд нь том хөрөө байгаа. Тэрэнд нь бол 10-аад нам байна. Тийм ээ. Тэд нар бол зүгээр үйл ажиллагаагаар дэмжиж байгаа. А тэрний цаад том суурь нь болохоор 100 гаруй төрийн бус байгууллага. Ерөнхийдөө оролцоо нэг өөр өөрийнхөө чиглэлээр зорилгоо тодорхой. Баялгаа авна, ард түмэнд өгнө.
Энэ одоо зүгээр одоо явсараага л аимшигтай гэмтрүүд үлдээдэг, хариуцлага байхгүй. Тэгэл мартагнуулдаг, өрөвдүүлдэг. Одоо баг сүулдэ өөр гавья шахна л тийм ээ. Тэгэхээр энэ бүх тогтолцоонуудыг өөрчлөё гэдэг тийм л. За энэ том зорилго дээр 21 одоо бодлого чиглэл өхөө 7 одоо үндсэн чиглэлтэй энэ мөрийн хөтөлбөр дотроос таавал одоо хариуцлага баялаг гэдэг одоо аж үйлдвэрийн хувьсгал гэдэг эдгээрийг илүү төлхөө ярьлаа. За энэ дунд байгаа одоо гэр бүлийн асуудал, орон нутгийн хөгжлийн асуудал дээр бас жаахан нэмж мэдээлэл өгвөл. Тийм, ер нь бол цаг бид нар одоо хуулиар өгж байгаа цаг маш бага тийм ээ. Ямар төв телевизийн цагч нь манай намд олддог учраас одоо энэ чиглэлүүдээр бол манай одоо бас тодорхой хүмүүс тодорхой ярина. А зөвөр миний хувьд бол нэг орох юм бол наа чинь дуусчгүй урт юм болно тийм ээ. А би бол зөвөр үндсэндээ бол өнөөдөр ямар одоо зүйл дээр гол нь тулгуурлаж тийм ээ. Одоо яг намын өдөртөх байгууллагыг өнөөдөр тэргүүлж ажиллаж байгаа гэхэд энэ нам энэ эвсэл өнөөдөр Монголын нийгэмд яг ямар өөрчлөлт авчирсан юм бэ? Бид бол үүнийг бол яг үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөөр харуулсан. Бид бол энэ нэмэлт өөрчлөлт бол ард түмнээс ард түмний одоо бид дагу одоо юу гэдэг мхийг мхээр ялсан байхгүй. Ерөнхийлөгчийг ард түмнээс сонгохгүй парламентаар сонгох, парламентаар ард түмнээс сонгохгүй намын жагсаалтаар сонгох гэдэг энэ тогтолцоог оруулж ирэх гэж үндсэн хуулийн өөрчлөлт оруулсан. Тэгтэн тэрийн явц дунд нь бол ард түмнийг нээж унгаагаад тэр нь байхгүй. А нөгөө талд огт байхгүйсэн баялагийн одоо асуудал. Өөрөлд баялаг гэдэг нь стратегиор энэ стратегиор дэг ард түмэн дийлэн хувийн өмчлөнө. Үр ашгийг хүртнэгээд үндсэн хуулийн суулгач чадсан. Энэ бол үндсэндээ бол бид нар хуулийн хүрээнд бол хувьсгалаа хийсэн шүү. Одоо ганцхан өнөөдөр энэ яг их хурл дээр орж иж тийм ээ. Хуулиуд нь гарах шүү. Одоо гингүүт одоо сонгуул болчингууд тэгээ энэ хуулийн чинь нөгөө уул 1 сарын 1-ээс тийм өнгөрсөн онд 11 сард болсон юм чинь 1 сарын 1-ээс үндсэн хууль бол мөрдөд явах шүү дээ. Тэгээ бид нар хуулийн төслүүдэд бэлтжиэд байсан яг энэ баялагийнхаа заалтыг. Тэгээ 5 сарын 25-нд үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт үйлчилж гисэн. Бид шууд үйл хуулийн төслөө өргөн байсан. Юу гэхээр хамгийн түрүүнд за 39 ордыг ард түмэнд өгөх шүү дээ. Гэхдээ тэр бүгд чинь өнөөдөр хуулийн маргаантай. Одоо төмөртэй байна, тентэй маргаантай, эрдэнэт нь 49-ийн тэр нөгөө нөхдөөтэй маргаантай тийм ээ. Уран нь бас нэг хатны компанитай маргаантай. Одоо цагаан суурганы хувийн компанитай. Гэх мэтлэнгээр бүгд маргаантай байгаа байхгүй юу? Энэ бүгдийг ингээд шийдэх юм бол мэдгүй бидний нас өрөхгүй гэж мод. Тэгэхээр хамгийн ихэнд ямар ч маргаангүй төр дээр нэг хэсгийг хувьд өгөж ямар ч сан таван толгойхоо нэг хэсгийг төрд авч үлдсэн шүү дээ. Өнөөдөр энийг бол ерөөсө их хурал засаг болгоно л ямар нэгэн байдлаар гадныханд хувьчлах гэдэг байгаа байхгүй юу? Тэгэхээр энийг өнөөдөр яаралтай үндсэн хуулийн дагуу зогсоогоод энэний хувьцааг өнөөдөр ард түмэн одоо хувьцаа нэг амь орох сургал яваад байдаг. Ингээ сургал яваад иж болохгүй байхгүй. Иргэн бүрт одоо тэр хувьцааг нь одоо энэ үндсэн хуулийнхаа дагуу олгочихё. Энийг гэхдээ бүр сонгол болжгүй сонгуулийн өмнө гэхдээ сонгуулийн дараагийн их хурлаас өмнө энэ их хурл энэ түүхэн үүргээ гүйцэтгэж шээ гэдгийг бид нар хуулийн төсөлд өргөн барьчаад байгаа байхгүй. Тэгээ энийн хүрээнд бол үнэхээр иргэн бүрт эн чинь яг шууд үнэлгээгээр өсөж иргэн бүрт 266 мянган сая төгрөг өөрөлд 4% ам бүлтэй айлцхад тэрүүн төгрөгийн хөрөнгө бэлэн хамгийн зах цухаас нь эхлэх гээд байгаа байхгүй. Ингэх юм бол энэ том процесс эхлэх юм бол Монголд өөрөө тэгэл нийгмийн хувьсгал гэдэг чинь явчихж байгаа байхгүй. Нэг өдрөөс нөгөө өдөрт Монгол Швейцар шиг улс болох юм болцоо байна. За хоёулаад одоо хийгээд өгөөч гэдэг энэ саналыг өнөөдрийн их уралдаа тавиад байгаа. За хоёулаад одоо 1 минутын хугацаа байгаа ма. Тэгэхээр энэ хугацаанд бас иргэд сонгогчдтай хандсач юу хэлэх вэ та? Сонгогчтой хаан би нэг л зүйл хэлмээр байна. Өнөөдөр яг одоо олон сайхан нэр дэмшигчд олон сайхан намууд эвслүүд тийм ээ өрсөлдөн. Гэхдээ тэр бүгдийг өнөөдөр тийм ээ энэ бол Монголын сонгууль гэдэг бол өөрөө Монголын улсын тогтолцооны хамгийн том шийдвэр гарах процесс. Энэ бол энэний төлөө одоо төлөө бид чинь тийм ээ хүч хиллгүү нийгмийн өөрчлөлөө засгийн өөрчлөлөө төрөө шинжлэх сайжруулад явдаг ард түмэнд байгаа их. А өнөөдрийн хүртэл бид яг одоо Америк шиг, Япон шиг, Герман шиг одоо хоёр намын солио явсан. А эцээч энэ явц дунд чинь нөгөө Монголыг иддэг, зулгаадаг тэр бүлэглэл чинь 2-3 нам нь нийлээд ингээд юм манангийн тогтолцоо үүсчихсэн. Одоо энэний эсрэг бид нар одоо бүтэн өвлжөнгөө талбай дээр тэмцлээ. За хэрвээ тэр тэмцэл үнэн байсан бол өнөөдөр түүнийгээ сан шийдвэрээ гаргаарай л гэж ард түмэндээ уриалмаар байгаа маа. За баярлалаа. Бид энэ удаад шинэ нэвслээс нэр дэвшигч Усан Ондынгийн Болдыг оролцууллаа. Дараагийн ярилцлагаар ирэх болъё.